Эхтөстийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах Монгол Улсын хамтарсан тусгай зориултын компани хоёр тал байгууллаа. Өнөөдөр холбоодох баримтчид Монгол Улсын засгийн газрыг төлөөлж Шадар Сай Судбаатар, Орос улбан тусан засгийн газрыг төлөөлж Газпром нийлдээ хувьцаат нийгэмлэгийн удирдах зөвлөлийн дарга Миллер нар гар үсгэлж баталгаажууллаа. Цар тахлын үед Монголд ашигтай энэ том ажлыг урамшлуулахад хоёр тал сахимаар холбогдсон юм а. Олон жилээ яриа төдий байсан хийн хоолойг Монголын нутаг дэвсгэрээр дамжуулах ажил дахин шат ахиж байна. Тодорхойлбол Орос улбааны улсаас бүгд найрамдах хятад ард улс руу жилдээ 50 хүртэл тэр бум шоо метр байгалийн хий дамжуулах ажил урагшлалаа. Хийн хоолой барих төслийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах Монгол улс Орос улбааны улсын хамтарсан тусгай зориултын компани байгуулах гарын үсэг зурх ёслолын захим хуралд Оросын талын хүсэлтээр Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэн оролцсон юм. Тэрээр өнгөрсөн оны 12 дугаар сард Орос улбааны улсад айлчилж хийн хоолойг Монголын нутаг дэвсгэрээр дамжуулах ажлыг бодиттой хэрэгжүүлэх суурийг тавьсан юм аа. Энэхүү төслийг хэрэгжүүлэх боломжийг хамтхан судлах талаар харилцан ойлгосны санамж бичигт гарын үсэг зурсан миний Оросын холбооны улсад 2019 оны 12 дугаар сард хийсэн албан ёсны айлчлалын одоо чухал үр дүмний нэг байсан гэдгийг хэлж байна. Манай хоёр улс урт удаан хугацаанд сайн хөршийн найрсаг харилцаатай байж ирсэн адам үндэцөө дайны үед ч нэг нэгэндээ хэчингүүлэн тусалж бүтээн байгуулалтын он жилүүдчсэн хамтран томоохон төслүүдийг Монгол улсад бас амжилттай хэрэгжүүлсэнийг бас хэлхийг хүсэж байна. Харин харамсалтай нь сүүлийн 30 жилийн хугацаанд Монгол улсын хамтын ажиллагааны хүрээнд шинэ томоохон төслүүд бас хэрэгжсэнгүй. Монгол улсын нутаг дэвсгэрээр дамжуулан байгалийн хий хоолойгоор төслийг амжилттай хэрэгжүүлвэл энэ нь манай Монгол улс болон Оросын холбооны улсын хооронд тогтоосон иж бүрийн стратегийн дүнчлийг шинэ агуулгаар баяжуулж хоёр талын хамтын ажиллагааг шинэ шатнд гаргах чтэй гэж үзэж байгаа. Энэ нь манай засгийн одоо энэ төслийг онцгой анхаарч холбогдох дэмжлэг болсон бүхлээр одоо үнэхээр ойлгох бэлэн байна. Бидний төсөл ирээдүйтэй гэж харж байна. Ажил урагшилж байна. Хоёр тал хамтарсан ажлын хэсэг байгуулсан хөрөнгө оруулалтыг судлахыг ерөнхийлөгч бүтэн үүрэг болгосон. Орос улбааны улсын ерөнхийлөгч Владимир Путин энэ оны 3 дугаар сард Сибири хүч 2 хийн хоолойн зураг төсөл судалгааны ажил болон техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж эхлэхийг зөвшөөрсөн. Газпром Монгол улсын нутаг дэвсгэрээр дамжуулан бүгд найрамдах хятад ард улс руу тавих Сибири хүч 2 хийн хоолойн хүчин чадлыг жилдээ 50 тэрбум шоо метр хүргэх боломжтой гэж үзэж байгаа. Энэ ажлыг урагшлуулж хийн хоолойн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах ажлыг шуурхай хэрэгжүүлэхэд хамтран ажиллана гэдгээ Шадар Сайд Содбатар илэрхийлсэн юм. Энэ хийн хоолойн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах, хийн хоолой холбогдох судалгааны ажлуудыг эхлүүлэх, хийн хоолой тавих өнгөд манайхаар дамжин өнгөрөх маршрутыг эзлэн тогтох, за хоёр талдаа мэдээллийн бизнесийн бол мэдээллүүдийг харилцан өгөх гэд олоо судлаадаг шийдвэрлэхээр энэ одоо санамжчгийн хүрээнд шийдвэрлж байна. Мөн одоо эх 7 оноо Эрдэнэс Монгол компани, Орос улбааны Газпром компанитай бас нууцлын гэрээ байгуулагдана. Ингэснээр энэ одоо ажил бодиттой үр дүнд хүрч бодит ажил эхэлж байна гэсэн үг. 2020 оны 6 дугаар сард Орос улбааны улс болон Монголын тал хийн хоолой хамтарсан ажлын төлөвлөгөөг баталж байсан юм байна. Орос улбааны улсад байгалийн хий экспортлогч хамгийн том улс, харин бүгд найрамдах хятад ард улс нь дэлхийн хамгийн том импортлогч. Бүгд найрамдах хятад ард улс агаарын бохирдлттайгаа тэмцэх зорилтын хүрээнд нүүрсний хэрэглээг байгалийн хийгээр солих ажлыг эрчимтэй хийхээр төлөвлөсөн. Зарим тооцоо судалгааг харуулаа манай улс жилдээ 38 тэрбум шоо метр хий дамжуулна гэвэл 1 тэрбум долларын орлого олох боломжтой. Цаашдаа 50 тэрбум шоо метрийг дамжуулбал үүнээс ч илүү ашиг хүртэн мөн агаарын бохирдлоож шийдвэрлэхэд нэг шат ахих юм аа. Өнөөдөр улсын онцгой комисс мөн засгийн газар